Байгаль орчин аялал жуулчлалын яамнаас байгаль хамгаалалт хандах иргэдийн хандлагыг өөрчлөх зорилгоор хандлагаа өөрчлөлийн нөлөөллийн ажлыг 3 дахь жилдээ хэрэгжүүлж байна. Энэ аяны үр дүнд байгаль дээлтэй ирээдүйн хойч үе хүмүүжиж 2030 оноос эхлэн хүний буруутай үйл ажиллагаанаас үүдэн байгальд учруулдаг хохирлын хэмжээг жилд 12 сая амрикийн доллараар хэмнэх тооцоо гаргажээ. Энэ хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн анхлах ангийн сурагчдад байгаль орчны боловсрол олгох ногоон паспорт айныг зохион байгуулж 600 орчим сургуулийн 150 гаруй мянган сурагчийг хамруулжээ. Хоггүй цэвэрхэн Монгол айныг 2019 онд эхлүүлэн 100 гаруй мянган иргэн 4000 гаруй аж ахуй нэгж байгуулгыг хамруулж 30 мянган тонн хог хаягдлыг задгай хаягдхаас урдчлан сэргийлэх зэрэг нөлөөллийн ажлуудыг салбарын яамнаас амжилттай зохион байгуулжээ. Монгол Улсын засгийн газраас хариуцлагатай уулархаа хөгжүүлэх хүрээнд тус яамнаас ажлын хэсэг гаргаж хууль зөрчим байгаль орчинд хор хөнөөл учруулж байгаа уурхаануудад ажиллаж 30 гаруй аж ахуй нэгжийн тусгай зөвшөөрлийг цуцлуулах дүгнэлтийг уулархаа хүнд үйлдвэрийн яамнд хөргүүлж үр дүнд хүрсэн юм а. Олон муу зүйлдээ богино хугацаанд одоо ил гаргаж харж тэрийг засах нь бол бидний үүрэг юм а. Түүнээс үүш тэр алдаа дутгалаа нуугаад илүү сайхан байна гэхээс илүү үйлдэл болгоно өөрчлөлье, тэгээд хандлагаа өөрчилж энэ сайхан байгаль дэлхийг унган дөрхөө хадгалах энэ боломжийн хойч ирээдүйдөө олгоё гэж байгааг бас та бүгддээ хэлье. 2019 оноос эхлэн манай улс анх удаа эко цагдаа буюу экологийн гэмт хэргийг мөрдөн илрүүлэх цагдаагийн тусгай албыг байгуулод байна. Уулуурхан компаниудын усны хэрэглээ газар дээр нь очиж хянахаас эхлээд ус бохирдуу усны төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байгаль орчин аялал жуулчлалын яамныхан улсын хурлаар батлуулсан. Эдгээр мэдээллүүдийг Монголын үндэсний олон нийтийн радио телевиз тухай бүрд нь газар дээрээс нь шуурхаан мэдээлж ажилласнаас гадна байгаль орчны чиглэлээр томоохон контентуудыг бэлтгэн үзэгчдэд хүргэдэг. Байгаль орчны асуудлыг газар дээрээс нь суралжилж нийтлэл нэвтрүүлэг бэлтгэхэд хүнд бирэх замаар олон хоног явах хэрэгцээ шаардлага гардаг тул Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчдэд байгаль орчин аялал жуулчлалын яамнаас туулах чадвар сайтай машин бэлгэллээ. Байгаль орчны эсрэг хийж байгаа үйлдэлүүдийг дасгалан зогсооход манай үндэсний радио телевизийн хамт олон маань бол үлгэр жишээлж манлайлж ажиллана гэдэгт бол итгэлтэй байгаа. Тэгээд ерөнхий сайдын өмнөөс болон хуваасаа тавгтай ажлын амжилт хүсье. 7-1 бүрийн даваа гарах цагийн үр төлбөрөөр байгаль орчны булан хүргэж байна. Зөвхөн өнгөрсөн 2019 онд л гэхэд байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээх экологийн боловсрол олгох чиглэлээр цагийн үр төлбөрт 870 орчим сурвалжлаг оржээ. Байгаль хүүхэд хүүхдийн экологийн боловсрол зориулсан танин мэдхүү нэвтрүүлэг, газар тэнгэр ногоон зөрлөг экологийн боловсрол зориулсан цуврал жүжиг, бэлчээр ашиглалт, цөлжилтийн асуудлаарх малчин нэвтрүүлгийн цуврал зэрэг нийтлэл нэвтрүүлэг сурвалжлаг жүжиг зэрэг контентуудыг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчид үзэгчдийн хүртэл болгож байна.